Оройн тэргүү үзэгчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Инээж үе хүүхэд нэгдсэн арга хэмжээ зохион байгуулагдлаа. MBC телевизийн удирдлагууд ажилчдынхаа бяцхан үрсийг баярлуулж бэлэг гардууллаа. Улаангой политехник коллеж 2019-аас 2020 оны хичээлийн жилийн эсэлтэд авч эхэллээ. Сэтгэл зүйн дархлаажуулалтын аян Увс аймагт 6 дугаар сарын 3-наас 6 дугаар сарын 5-ны өдрүүдэд үргэлжилнэ. Увс аймгийн 100 сумын нуугуул Тодманлаа уяач Далайгийн нэрэмжит Тодманлаа 2019 наадам боллоо. Хүүхнээс баталгаагүй юм худалдаж авахгүй байхыг анхаарууллаа. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярын өргөн дэлгэр болж өнгөрлөө. Тус өдрөөр алдарт эхийн нодон гардуулах, үндэсний хувцастай 500 хүүхдийн парад, авиа суралдааны шилдэг 200 хүүхдийн тоглолт, таквондогийн 200 хүүхдийн үзүүлбэр, аймгийн манлай гэр бүл шалгаруулах ёслолын үйл ажиллагаа боллоо. Хүүхдийн сайн сайхны төлөө чуулга уулзалт нь анх 1925 онд Женевт зохион байгуулагдсан. 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээр хүүхдийн эрхийг хамгаалах уриалга гаргасан нь улмаар 1951 онд олон улсын ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон даяар тэмдэглэх хүүхэд багчуудаа баярлуулж байхаар шийдвэрлэсэн бөгөөд Монгол улс 1952 оны 6 дугаар сарын 1-ээс эхлэн тэмдэглэн ирсэн төвхтэй. Монгол улс хүүхдийн эрхийн конвенцид 1990 онд нэгдэн орж түүнийг хүлээн зөвшөөрсөн дэлхийн 5 дахь орн болсон юм. Конвенцийн үзэл санаанд нийцүүлэн хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль боловсруулна 1996 оны 5 дугаар сарын 8-нд батлан гаргасан байдаг. Хүүхэд эсэм мэнд амьдрах, сүрч боловсрох, нийгмийн амьдралд оролцох болон хамгаалуулах эрхээ эдлэж чадаж байгаа эсгэд үнэлэлт дүгнэлт өгдөг өдөр 6 дугаар сарын 1 буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр юм. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, засаг дарга Батсайхан, засаг даргын урлагч Нямсамбу, засаг даргын 5 газрын дарга Батжаргал нарын удирдлагууд хүрэлцэн ирж оролцлоо. Хүүхэд багчуудаа та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг Увс аймгийн 32 мянган хүүхдийн өмнө үүрэг хүлээгч нийт эцэг эхчүүдийн өмнөөс болон хувьяасаа өргөн дэвшүүлье. Монгол улс дэлхийн соёл иргэншилтэд мөр зэрэгцсэн 1952 оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн энэ өдрийг хүүхдийн баяр хэмээн тодтон тэмдэглэж үр хүүхдийнхээ төлөө цаг зав гарган сэтгэл оюун халуун дулаан хайраа зориулах баярт мөчүүдийн нэг болгон гэр бүлээрээ хамтдаа өнгөрүүлэх боломжийг бүрдүүлэхэд төр засгаас онцгойлон үзэж амралтын өдөр болгон тэмдэглэж ирсэн билээ. Өнөөдөр Монгол орон даяар олон улсын хүүхдийн эрхийн өдрийг инээж буй хүүхэд үрээнд ор тэмдэглэж байна. Энд хүрэлцэн ирсэн Увс аймгийн нийт эрхчүүд, янкрын бяцхан өрс та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр их өрсийн баярын халуун мэндийг хэрэгж мэдчилье. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүүхэд эмэгтэйчүүд залуучуудын талаарх бодлогын баримт бичгүүд болох гендрийн эрх тэгш байдлыг хангах хөтөлбөрийг 2017 оны 11-р сард батлан гаргасан бол хүүхдэд дээлтэй орон нутаг аймгийн дэд хөтөлбөр мөн залуучуудын хөгжлийн дэд хөтөлбөрүүдийг 2018 оны 11-р сард батлан гаргаж хэрэгжүүлдэг хангуулан ажиллаж байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр их өрсийн баярын арга хэмжээг Увс аймгийн засаг даргын 5 газар гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас хамтран зохион байгууллаа. Баярын арга хэмжээний хүрээнд хүүхэд багчуудыг баярлуулах, эрхчүүдэд алдаршуулах зорилготой тус арга хэмжээ аймгийн төв цэнгэлдэх хүрээлэнд хүүхэд багчуудын хүндэтгэлийн жагсаалаар эхлэж урлаг спортын олон төрлийн үзүүлэх тоглолтоо үргэлжилсэн юм а. За өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдөр маань Улаан сумын төв цэнгэлдэх талбайд үнэхээр өргөн дэлгэр сайхан болж байна. Ингээд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад нийт улсчууд болон улаангомчуудаа энэ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж байна. За бидний ирээд болсон хүүхдийн асуудлыг бид нар бол хүүхэд гэр бүл залуучдын хөгжлийн газар гэж тусдаа албан байгууллага агентлаг манай аймаг дараа ажиллаж байгаа энэ байгууллагатайгаа хамтраад бид нар тухайн сумынхаа хүүхдийн ирээдүйн жишээглсэн олон тал дарга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Энэний нэг хэлбэр бол өнөөдөр зохион байгуулж байгаа энэ ажил явж байгаа. Энэ өнөөдөр зохион байгуулж байгаа хүүхдийн эрхийг хамгаалах өдөр маань хүүхдийн оролцоог нэмэгдүүлсэн, хүүхдийн эрхийг хүүхдийн эрх үүргийг өөрт нь танилцуулсан, өөрөө идэвх зүтгэлтэй байхыг чармаалсан ийм зохион байгуулалттай үйл ажиллагаа болж байгаа. Бид нар эрхэмдэг 9 зүйлийг хүүхэд өөрөө уншиж
төсөв хэмжээний энийг мөрдөх хэрэгтэй. Хүүхдүүд маань гадаа хоггүй, аюулгүй, цэвэр орчинд амьдрах ухааныг гадаа эргүүл хийж байгаа хүүхдүүд маань зохион байгуулж байгаа их мэдлэнгийн ажлуудыг бол зохион байгуулж явж байгаа. Өнөөдрийн энэ арга хэмжээ маань энэгээрээ илүү үр дүнд хүрэх байх гэсэн бодолтой байгаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2019 оны 5 дугаар сарын 23-ны өдрийн 97 дугаар зарлагаар улаан хэмжээнд алдар тэхийн 1-р зэргийн одонгоор 12, 2-р зэргийн одонгоор 84 ээж шагнаглаа. Улаан хэмжээнд алдар тэхийн 1-р зэргийн одонгоор шагнуулсан ээжүүдийн хамгийн залуу нь 32 настай, алдар тэхийн 2-р зэргийн одонгоор шагнуулсан ээжүүдийн хамгийн залуу 29 настай залуу ээжүүд байсан юм а. Баярлалаа. Энэ ээж хэмээх эрхэм алдрыг зөөсөн дөрвөнөртөө баярлалаа. Бас төшиг тулгууруулж явдаг хандаа баярлалаа. Аав ээждээ баярлалаа. Бүгдэнд баярын мэнд хүргэе. Би 3 хүүтэй нэг охинтой. Дархан мэр хэмээх эрхэм алдрыг зөөсөн 3 хүүтэй бас баярлалаа гэж хэлээ. Ой сайхан баярлж байна. Үнэхээр сайхан байсан. Үеийнхээ хүүхдүүдтэйгээ хамт ингээд үеийнхээ хүүхдүүдийг тэргүүлээд ингээд параданд талах үнэхээр сайхан байсан. Тэр аль сургуулиас оролцож байна? 6 дугаар сургуулиас. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас аймгийн манлай гэр бүл шалгаруулах үйл ажиллагааг зохион байгуулсан аймгийн манлай гэр бүлийг 9 номинацоор шалгарууллаа. Би өөрөө ахлах 4-р сургуулийн хөгжим багш гэдэг. Хөгжим багш болохоор мэдээж авьяас маань ямар байх нь ойлгомжтой. Манай нөхөр маань жолооч мөртлөө 4 янзын хөгжим тоглодог, дуулдаг. Тэгээ хүүхдүүдэд маш их дэмждэг. Манай хүүхдүүд бол бүгд авьяаслаг. Медаль аваагүй хүүхд гэж байхгүй. Бүгд манай энэ аймгийн сургуулийн бүх хүүхдүүд бол манай хүүхдүүдийг таньж байгаа. Манай том хүү маань болохоор 3-р зэрэгтэй спортын волейболын 3-р зэрэгтэй тэгээд авьяаслаг бас дуулдаг, бүжгэлдэг. Манай бүх хүүхдүүд бол авьяас бол бүгд нийгэмжиг. Гэр бүлээрээ авьяасыг бол маш их дэмждэг. Тийм гэр бүл байгаамаа. Тэгээд энэ шалгарсанд маш их баярлж байна. Баярлалаа. Увсынхаа бүх нийт иргэд хүүхдүүдэд энэ 6 сарын их хөрсийн баярын мэндийг бүх хүүхдүүдэд хүргэж байна. За юунам Улс аймгийнхаа нийт ард иргэдэд өнөөдрийн их хөрсийн мэндийг дэвшүүлье. Тэгээд одоо Улс аймгийн хэмжээнд манай гэр бүл Community энэрэнгүй үлстэн гэр бүлээр ингээд аймгийн хэмжээнд шалгарсанд маш их баяртай байна. Гэр бүлээрээ онцгой гişүүд, алтан гişүүд ийм хүмүүс юм аа. Тэгээ өнгөрсөн жил бид амжилтаараа алтан төлөөний эзэн болсон. Тийм амжилттай байж байна. Сайн үлс дэлгэрэх болтугай. Энэ ажбын хүүхэд нэгдсэн арга хэмжээний үндэсний хувцастай 500 хүүхдийн парад, авьяас суралдааны шилдэг 200 хүүхдийн тоглолт, таквондогийн 200 хүүхдийн үзүүлбэр, ойр театрын жүжигчдийн тоглолт, хөлийн цэргийн тэг 245 дугаар ангийн албан агчдын тоглолт, хүүхдийн ертөнцөөр аялах хүүхдийн бүтээлийн үзэсгэлэн, төгсг ангийн шилдэг сурагчдыг алдаршуулах ёслолын арга хэмжээнүүдэд өргөн дэлгэр боллоо. Дараагийн мэдээ MBC телевизийн удирдлагаас жилбэрийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр ажилчдынхаа бяцхан өрсийг баярлуулдаг уламжлалтай баярын өдрөөр MBC телевизийн гүйцэтгэх захирал Лагва хүүхдүүдэд гарын бэлэг гардуулж сурлага урлаг спортын амжилт хүслээ. MBC телевизийн удирдлага жилбэрийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр ажилтнаа бяцхан өрсийг баярлуулдаг уламжлалтай баярын өдрөөр MBC телевизийн гүйцэтгэх захирал Лагва ажилчдынхаа хүүхдүүдэд гарын бэлэг гардуулж сурлага урлаг спортын өндөр амжилт хүслээ. За манай телевизийн хамт олонны хүүхдүүд нэлээд олон хүүхдүүд байгаа. Би юуны өртөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болж байгаа учраас өөрөөр хэлбэл их хөрсийн баяр гэж манайхан тэмдэглэдэг. Энэ Монголын бүх эхчүүд, бүх одоо хүүхдүүдэд энэ өдрийн мэндчлэгийг дэвшүүлье. За тэгээд манай телевизд бол одоо 10 хэдэн хүүхд байгаа юм одоо энэ ч одоо тийм байна. Тэгээд одоо бүх хүүхдүүдтэй, бүх ээж аавуудтай, бүх ажлагчтай энэ өдрийн халуун мэнд хүргье. За манайхаас бол одоо манай телевизийн ажлагчдын хүүхдүүд дотроос улсын аврах төрсөн өнөө жил Сарбон одоо Сампингийн улсын аврах төрчлөө. Мөн одоо манай улсын аврах сүлдээ чинь бас даамны төрлөөр бас 2-3 жилийн улсын аврах болж исэн юм хүүхд байгаа юм өндөр хүүхд. За завхан сурж байгаа Завхан аймгийн хөгжим хүчний хуулиудад одоо нэг хүүхд сурж байгаа юм байна. Одоо бус нь бол сургуулийн за тэгээд цэцэрлэгийн насны хүүхдүүд байгаамаа. Ингээд энэ хүүхдүүдтэй би бэлэг гардуулах гэж байна. Манай MBC телевиз ажиллааг тэгээд биднэрт бэлэг өгсөн байгаа. Ажилт нь амжилт хүсье. Баярлалаа. Бүх хүүхдүүдэд өнөөдрийн баярын мэнд хүргье.
Сэтгэл маш их өндөр байна. Одоо ингээ манай хувийн зургал MBC-д зурглаж чигэд 10 жил ажиллаж байна. Одоо тэгээд MBC-ийн ажилчид болно. Бүх хүүхдүүдтэй энэ сайхан их хүрсэн баярын мэндийг хүргэж сайн сайхныг хүсэж ирж байна. Авигаа ажиллаж бэлгэвсэнд баярлаа. Бүх хүүхдүүд баярыг хүргэе. MBC телевизийн ажилчдын хүүхдүүдээс Сорбон Сампингийн улсын аварга, Дамын улсын аварга, урлаг спортоор аймаг орон нутагт амжилт гаргасан хүүхдүүд олон байлаа. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга олон хүүхэд төрүүлж өсгсөн хүмүүжүүлсэн эхчүүдэд алдар тэхийн нодон гардуулах зарлиг гаргана. Энэ жил ерөнхийлөгчийн зарлагаар алдар тэхийн 1 болон 2 дугаар одонг 9465 ээж хүртлээ. Үүнээс 1 дугаар одонгоор 6111 нээж, 2 дугаар одонгоор 8853 нээж, нийслэлээс 3677 нээж, хөдөө орон нутгаас 5090 нээж, гадаад улсад оршин суугаа 28 ээж алдар тэхийн нодон гардаж авлаа. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр өнгөрсөн оны 2 дугаар сараас хэрэгжиж буй нийгмийн үйлчлэгээний хүртээмжийг сайжруулах зорилгоор бүртгэлийн системийг боловсронгуй болгох төсөлд 12 аймгийн 39 сум, нийслэлийн 2 дүүргийн 11 хороог холбожээ. Ингэснээр эдгээр сум хороонд оршин сууж буй иргэд улсын бүртгэлийн үйлчлэгээг харьяалал бүхий сум хорооноос шууд авах нөхцөл бүрдээд байна. Энэ нь улсын бүртгэлийн үйлчлэгээ иргэдэд ойртуулахаас гадна цаг хугацаа хөрөнгө мөнгө хэмнэх ач холбогдолтойг төсөл хэрэгжүүлэгчид онцоллоо. Харин энэ онд нэмж 120 сумыг энэхүү төсөлд хамруулахаар ажиллаж байгаа юм а. Монголчууд жилийн 4 улирал нүүдэлж ирсэн ард түмэн гэвч сүүлийн жилүүдэд бэлчээрийн дац хэтэрсэн их асуудалд онцгой анхаарал шаардлага тулгараад байгаа. Монгол Улсын нийт газар нутгийн 73.8%-ийг эзэлж байгаа хөдөө аж ахуйн эдэлбэр газарт мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэхэд зориулагдсан бэлчээр хадлагын газар 96.1%-ийг эзэлж байгаа юм. Манай орны нийт бэлчээр жилд дунджаар 84.6 сая хонин толгой мал агуулах багтаамжтай бөгөөд одоогийн байдлаар зохист хэмжээнээс даруй 25.1 сая толгойгоор илүү байна. Бэлчээрийн даацын хэтрэлт талхагдалт ашигтмалтлын хайгуул олборлолтын үйл явц бэлчээрийн газрыг эрчимтэй доройтоход хийхэх нөлөөлж зарим нутагтын нэхэн сөргөх боломжгүй байдалд хүрчээ. Монгол Улсын бэлчээрийн төлөв байдлын 2018 оны тайлангаар бэлчээрийн эдэлбэр газрын 57 орчим хувь нь тодорхой хэмжээгээр доройтолд орж үүний 10.3% дахин сэргэх боломжгүй цөлжих эрсдэлд өртөж эхлээд байна. Иймээс бэлчээрийн тусгайлсан хуулийг батлан гаргаж хэрэгжүүлнэ. Жил ирэх өснө нэмэгдэж байгаа бэлчээрийн талхталтыг хязгаарлах, мал аж ахуйн салбарын тогтвортой хөгжлийн суурийг тавих зайлшгүй шаардлагатай тулгараад байгааг судлаачид хэлж байна. Хуулийн төсөл санаачлагчдын зүгээс бэлчээрийг нийтээр ашиглан хариуцлага хүлээдэггүй байдлыг зогсоож даацд тааруулна. Хуваарь сэлгээтэйгээр зохистой ашиглах, малын тоог өсгснөөр ашиг болох биш, нөөцөд тааруулах, эдийн засгийн эргэлтэд оруулах ач холбогдолтой гэж үзэж байгаа юм. Мөн түүнчлэн малчдын бүлгүүд хил зааг тогтоосон гэрээт бэлчээрийг ашиглах эрх зүйг бүрдүүлснээр гэрээт бэлчээр даацад тохируулан зохистой ашиглах, хамгаалах сэтгэлгээ нутаг усны малчдын хамтын ажиллагааны нэгдэл бэхжих эрх нь хөндөгдсөн тохиолдолд учруулсан охирлыг нөхөн төлөвлөдөг. Нийгмийн тэгш шудраг ёс хангагдах бэлчээрийн унган төрхийг сэргээн сайжруулснаар бэлчээрийн 100 гаруй зүйлийн ургамлаар дээшилсэн малаас органик хүнс түүхийд бүтээгдэхүүн үйлдвэрлэх, зах зээлд нийлүүлэх хүрээд хэлэх зэрэг олон талын ач холбогдол үр нөлөө үзүүлнэ гэж төсөл санаачлагчид хэлж байна. Уг хуулийн төсөл батлагдсанаар бэлчээрийг ашиглах, хамгаалах, гэрээний талууд эрх бүхий хариуцлагыг наривчлан зохицуулж, бэлчээрийг зүй зохистой ашиглах, хамгаалахад чиглэгдсэн Монгол орны өвөрмөц нөхцөлд тохирсон уламжлалт мал аж ахуй эрх арга ажиллагааг хадгалсан бэлчээрийн дац сэргэх чадварыг малын тоо толгой, сүргийн бүтцтэй уялдуулсан бэлчээр ашиглалт, хамгаалтыг төлөвшүүлэх эрх зүйн орчин бүрдэх юм а. Улсын нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого тусламжийн нийт хэмжээ нь энэ оны эхний 4 сарын үрдсэн гүйцэтгэлээр 3.1 их найд төгрөг байна. Харин зарлага эргэж төлөгдөх цэвэр зээлийн нийт хэмжээ 2.8 их найд төгрөг болж тэнцвэржүүлсэн нийт тэнцэл 286 тэрбум төгрөгийн ашигтай гарлаа. Төсвийн тэнцвэржүүлсэн орлого 4-р сард 968 тэрбум төгрөг төгсөж өмнөх сараас 259.5 тэрбум төгрөг, нийт зарлага цэвэр зээлийн хэмжээ 876.4 тэрбум төгрөг төгсөж 59.6 тэрбум төгрөгөөр өссөн байна. Монгол Улсын нийт хүн амын 1.1 сая буюу 35% нь хүүхдүүд, тэдний 579.8 мянган нь эрэгтэй, 554.2 мянган эмэгтэй нийт хүүхдүүдийн 32%-ийг, тэгээс
9 насных эзлэж байна. Өнгөрсөн онд 78.4 мянган хүүхэд мэдлсэн бөгөөд нийт хүүхдүүдийн 94% нь 2.5-аас 4.5 кг хэмжээтэй мэдлжээ. Дараагийн мэдээ Улаанган политехник коллеж 2019-с 2020 оны хичээлийн жилийн нислэлтэд авч эхэллээ. Тус сургуулийн техникийн боловсролын 1.5 жил, мэрэгжлийн боловсролын 2.5 жил, мэрэгжлийн сургалтын 1 жилтэй ангиудаа 30 гаруй мэрэгжлэр эсэлт авч байна. Улс аймгийн Улаанган политехник коллеж нь 2019-с 2020 оны хичээлийн жилд 30 гаруй мэрэгжлэр эсэлт авч байна. Тухайлбал техникийн боловсролын сургалтаар гэхэд компьютерийн сүлжээний техникч, иргэний барилгын техникч, сантехникийн техникч, үйлдвэрлэлийн техникч, хоол үйлдвэрлэл үйлчилгээний техник технологич, аюулгүй ажиллагааны техникч, агротехникч, автомашины механик гэсэн 8 чиглэлээр мэрэгжил эзэмшүүлэх бөгөөд суралцах хугацаа 1.5-аас 3 жил байх юм. Мөн мэрэгжлийн боловсролын сургалтаар 14 чиглэлээр мэрэгжил эзэмшүүлэх ба суралцах хугацаа нь 2.5 жил, мэрэгжлийн үнэмлэхтэй төгсгөх 1 жилийн мэрэгжлийн сургалттай ангидаа уламжлалт, мал аж ахуйн фермер, арматур, шугам хоолой, сантехникийн засвар, зуухны машинч, малын асарга, сүв боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, тогооч, бэлэг дурсгалын зүйл урлаач, барилгын цахилгаанч мэрэгжлэр эсэлт авч байна. За Улаанган политехник коллеж 19-с 20 оны хичээлийн жилийн эсэлтийн үйл ажиллагаа өнөөдрөөс эхэлж байна. 19-с 20 оны хичээлийн жилд манай сургууль нийтдээ бол 30 гаруй мэрэгчлэр сургалтын 3 түвшинд 30 гаруй мэрэгчлэр эсэлтийн үйл ажиллагааг зохион байгуулнаа. За техникийн боловсролын түвшинд бол манай сургууль компьютерийн сүлжээний техникч, иргэний барилгын техникч, сантехникийн техникч, үйлдвэрлэлийн техникч, хоол үйлдвэрлэл үйлчилгээний техник технологич, аюулгүй ажиллагааны техникч, агротехникч, автомеханик гэсэн нийт 8 мэрэгчлэр эсэлтийн үйл ажиллагааг зохион байгуулж байна. За үүний дотор бол иргэний барилгын техникч мэрэгжил нь бол 3 жилийн сургалттай, мөн хоол үйлдвэрлэл үйлчилгээний техник технологич бол 3 жилийн сургалттай, иргэний юуны сургалттай, үйлдвэрлэлийн техникч мэрэгжил бол бас мөн 3 жилийн сургалттай ийм одоо ангиудыг нээж хичээлүүлж байгаа. Энэ 3 жилийн сургалттай ангиудад бол өмнө нь одоо тухайн мэрэгчлэр суралцж байгаагүй болно. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийг төгссөн хүүхдүүд одоо суралцах боломжтой байдаг. За мэрэгжлийн боловсролын 2.5 жилийн төвшөнд сургалтын төвшөнд манайх 14 мэрэгжлээ сургалтын үйл ажиллагааг зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байна. За үүнд бол барилгын өрг өгсрөгч, барилгын засал чиглэлчин, бетон арматурчин, гагнуурчин, металл боловсруулах машины оператор, өөрөөр хэлбэл токорчин гэсэн үг энэ мэрэгжил, оюумл бүтээгдэхүүний ойдлчин, талх нарийн боо үйлдвэрлэлийн технологийн ажилтан, хэвлэлийн график дизайнч, захиалгын гуталчин, хүнсний ногооны фермер, күлэмжийн аж ахуйн фермер, хүнсний ногооны хадгалалт боловсруулалтын технологийн ажилтан, тракторын механик, автомашины засварчин гэсэн ийм 14 мэрэгжлийн сургалтын үйл ажиллагааг зохион байгуулнаа. За энэ 14 мэрэгжил дотор нэг шинэ мэрэгжил байгаа. Тэр нь бол хэвлэлийн график дизайнч гэж мэрэгжлэр бид нэр шинэ мэрэгжлийн сургалт зохион байгуулахаар хүсэлтэй хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамд журмын дагуу, батлагдсан журмын дагуу бүх одоо мэрэгжлийн бичиг баримтыг бүрдүүлээд хургуулсан байгаа. За мэрэгжлийн сургалтын төвшөнд манай сургууль 8 мэрэгчлэр сургалтын үйл ажиллагаа зохион байгуулах гэж байна. За нэгдүгээрт нь бол уламжлалт мал аж ахуйн фермер, хоёрд нь арматур шугам хоолой сантехникийн засвар, зуухны машинч, малын асарга, сүв боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, бэлэг дурсгалын зүйл урлаач, барилгын цахилгаанч гэсэн ийм 8 мэрэгчлэр бид нар 1 жилийн сургалтыг зохион байгуулнаа. За энэ 1 жилийн сургалтанд маань болохоор зэрэг одоо мэрэгжлэрээ хөрөх одоо хүсэлтэй байгаа мөн одоо насанд хүрсэн хүмүүсийг авч сургадгаараа энэ сургалт маань онцлогтой. Улаанган политехник коллежид элсэн орсноор суралцагчид нь сар бүр 100 мянган төгрөгийн тэтгэлэгт хамрагдах бөгөөд хөдөр нутгийн суралцагчдад дотор байр хоол үн төлбөргүй хөдөлмөр хамгаалтын хувцас хэрэгслэр бүрэн хангахаас гадна төгсөгчдийг ажлын байранд зуучлан мөн хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. Ихтэй сургуульд 2 дээр нэмхэн 2 хөтөлбөрийн хүрээнд шатлан суралцах бүрэн боломжтой юм а. За манай сургуульд элссэн элсэгчид бас нэг дараах одоо давуу талууд байна гэж бид бүхэн тодорхойлсон. За юуны өмнө бол манай сургуульд элсснээр суралцагч бүр одоо сарын 100 мянган төгрөгийн оюутны тэтгэлийг авах боломжтой. Хөдөө орон нутгийн оюутнууд маань дотор байранд байрлана. Энэ бол байр үн төлбөргүй. Байранд байрласан оюутнууд маань хоол үн төлбөргүй байгаа. Нийт одоо манай сургуульд элссэн элсэгчид хөдөлмөр хамгааллын хувцас хэрэгслээр хангагддаг. Мөн манай сургуулийн техникийн боловсролын сургалтанд элссэн суралцагчид маань
хамтын ажиллагааны одоо гэрээ байгуулсан их дээд сургуулиудаа 2 дээр нэмэх 2 сургуулиудад 2 дээр нэмэх 2 хөтөлбөрийн хүрээнд бас шатлан одоо мэргэжил боловсруулаад дэвшлүүлж бакалаврын түвшинд бас суралцах боломж байна. Улаангон политехник коллежид эсхийг хүсэгчдэн суралцагчийн хувийн хэрэг суурь боловсролын гэрчлэгээ 3-ыг харьцан 4 хэмжээтэй C зураг 2% авч ирнэ бүртгүүлэх боломжтой юм. Бүртгэл 9-р сарын 25 хүртэл Улаангон политехник коллеж дээр явагдана. Дараагийн мэдээ Сэтгэл зүйн дархлаажуулалтын аян 45 хоногийн явуулын үйлчилгээ 2019 оны 5 дугаар сарын 20-наас 7 дугаар сарын 5 хүртэл явагдаж байна. Тус аян манай аймагт 6 дугаар сарын 3-наас 5-ны өдрүүдэд явагдах бөгөөд мэргэжлийн баг хамт олон лекц уншиж зөвлөгөө өгөх юм а. Сэтгэл зүйн дархлаажуулалтын аян 45 хоногийн явуулын үйлчилгээ 2019 оны 5 дугаар сарын 20-наас 7 дугаар сарын 5 хүртэл улс орон даяар явагдаж байна. Тус аяны хүрээнд Монгол эрх сэтгэл зүйн хүрээлэнгийн захирал сэтгэл зүйч докторант Баасан Баатраар ахлуулсан мэргэжлийн ур чадвартай баг хамт олон сэтгэл зүйн зөвлөх үйлчилгээг явуулах бөгөөд 6 дугаар сарын 3-наас 5-ны өдрүүдэд Улаангом хотод ажиллах юм байна. Байгууллага хамт олон захиалга өгч 9 багцаас сонгон лекц авах боломжтой бол олон нийт хинч надад үүнийг хэлээгүй хайрл эсвэл хай сэдвээр зөвлөгөө мэдээллийг сонсох боломжтой юм. Сургалтын үеэр онцлогоо генетик тест авч таны хурууны хээгээр сэтгэл зүйн өвөрмөц онцлог болно. Авиас бэлэг амжилтанд хүргэх ажил мэргэжил спортын төрлүүдийг тодорхойлох юм байна. За сэтгэл зүйн дархлаажуулалтын аян 45 хоногийн явуулын үйлчилгээ 5 дугаар сарын 20-оос 7 дугаар сарын 5-ны хооронд үргэлжилж байгаа. Энэ бол 21 аймгаар бас явж одоо хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, за мөн одоо лекц унших ийм ажлуудаас зохион байгуулагдаж байгаамаа. Тэгэхээр манай Увс аймагт бол энэхүү одоо үйлчилгээ бол 6 дугаар сарын 3-наас 5-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За энэхүү одоо сургалтыг одоо Монгол өрх төвийн сэтгэл зүйн хүрээлэнгийн захирал сэтгэл зүйч докторант Баасан Баатраар ахлуулсан одоо 5 хүний бүрэлдэхүүнтэй баг одоо 21 аймгаар явж сэтгэл зүйн зөвлөгөө өгч үйлчилж байна. За манай аймагт бол хүрэлцэн ирээд байгаа. Өнөөдрөөс эхэлж одоо лекцээ явуулж эхэлнэ. За хувь хүнд бол хин одоо 2 төрлийн лекцийг уншина. За энд бол лекц нэг нь бол хинч надад үүнийг хэлээгүй сэдвийн хүрээнд лекцийг уншихол. За хоёр дахь лекц нь бол хайрл эсвэл хай сэдвийн хүрээнд бас хосуудын одоо дунд тулгардаг харилцааны талаар бас мэдээллийг өгөх юм а. За мөн одоо үүнээс гадна олон нийтэд лекц уншихаас гадна одоо албан байгууллага төр болон хувийн хвшлийн байгууллагууд чиглэсэн үйл ажиллагааг бас давхар зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За энд бол 9 багцаас сонгоно байгууллага бас захиалга өгөөд энэхүү одоо мэргэжлийн багийн зөвлөгөөг бас сонсох боломжтой юм а. Тасалбарын хувьд нэг хүн бол 10,500 төгрөгийн үнэтэй байгаа. За олон нийт бол энэхүү одоо 21,000 билетийг худалдаж аваад 2 хүн орохоор билетийг авах боломжтой. За зөвхөн одоо сургалтаар зөвлөгөөгөө зогсохгүй, онцлогоо генетик тест авч одоо хурууны хийгээр сэтгэл зүйн өвөрмөц онцлог болон авиас бэлэг амжилтанд хүргэх ажил мэргэжил спортын төрлүүдийг бас тодорхойлж бас үйлчлэх ийм нэмэлт үйлчлэгээнүүд бас явагдаж байгаа. Тиймээс ард иргэд болоод аж ахуйн нэгж байгууллагууд бас захиалга өгч энэхүү зөвлөгөө мэдээллийг авахыг бас уриалж байна. Хүний хөгжлөн нийгмийн хөгжлийг тодорхойлж байдаг тэр ч утгаараа өнөөдрийн Монголын нийгмийн хөгжлийг иргэн хүмүүрийн хөгжлөөр тодорхойлж болох юм. Иймээс нийгмийн хөгжлийг хангахын тулд хувь хүний хөгжилд анхаарал халамж тавих шаардлага зайлшгүй гарч байна. Гэвч Монгол улсад сэтгэл зүйн зөвлөгөө өгөх мэргэжлийн байгууллага болоод хүний нөөц багтаагаас Монгол хүн сэтгэл зүйн зөвлөгөөг авах боломж маш хангалтгүй байгаа юм. Ялангуяа хөдөө орон нутгад мэргэжлийн сэтгэл зүйн зөвлөгөө авах гэдэг бараг л байхгүй гэхэд хэлсдэггүй. Энэхүү сэтгэл зүйн дархлаажуулалтын аян нь нийгэм цаг үе мэдэрсэн хамгийн чухал ажил болж байгааг иргэн хүмүүр сургахаар хүлээн авч хамт олон болон гэр бүлийнхээ гишүүдийг хамруулж оюундан хөрөнгө оруулалт хийхийг энэхүү мэдээллээр дамжуулан уриалж байна. Дараагийн мэдээ Увс аймгийн зүүн говь сумын угуул Монгол улсын Тодман лавьяач бичээрийн далайн цолны мэлалга наадам 6 дугаар сарын 2-нд Улаангом хотноо зохион байгуулагдлаа. Тус арга хэмжээний хүрээнд хурдан 5 насны хөлөг морд уралдаж хүчит 128 бүхэн барилдаан боллоо.
Увс аймгийн зүүн говь сумын угуул Монгол Улсын тод манлай уяач аж үйлдвэрийн гавьяат ажилтан Монгол Чек металл компани захирал бичээрийн далаад хөндөтгөл үзүүлэх наадам 6 дугаар сарын 2-нд улаан омтноо боллоо. Тус арга хэмжээний хүрээнд хурдан 5 насны хөлөг морд уралдаж хүчит 128 бүхийн барилдаанд зохион байгуулагдлаа. Монгол Улсын тод манлай уяач далаагай нурлаараа Увс аймгийн Киргас сумын харьяат Монгол Улсын хөтөлбөрийн Баатар гавьяат тамирчин Дархан авраг шинжилгээ ухааны доктор Баямөнх зүүн говь сумын угуул Ус нуур галын тэргүү насан гавьяат хуульч дөрлөгж ав. Зүй хангас сумын харьяат зүүн говь сумын угуул Ус нуур галын гүйцэтгэх захирал Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Цэрэн самбуу Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монгол Улсын манлай уяач олноо дааган хэмээн алдарсан ган хуйх тэргүүтэй хүндэд зочид хүрэлцэн нэрж наадмыг үзэн сонирхож Монгол Улсын тод манлай уяач далаад хүндэтгэл үзүүллээ. Хүчит бүхийн барилдаанд Улсын начин Сумья аймгийн артлан Түмэн Нимбат Мөнхөргөлд нараар магнаалуулсан Улс аймгийн алдар цолтоо 128 бүх хүч зорьсноос Тэс сумын харьяат чөлөөт бүхий олон улсын хэмжээний мастер аймгийн арслан хөлтээгийн мөнгө жаргал 7 давн төрүүлж баруун туран сумын харьяат Ус нуур бүхийн дэвжээ аривч хувс компани бүх аймгийн арслан Очротын Түмэн 6 давны зүрлээ их шүүгт аймгийн зан Баяр цогт аймгийн зан Батбаяр нар шалгарлаа. Дараагийн мэдээ сүүлийн үед иргэд гар дээрээс болон сошиалор эм худалдаалах нэгсэн аймгийн мэрэгжлийн хяналтын газраас хувь хүнээс эм бэлтгэл худалд нь авахгүй байхыг анхаарууллаа. Сүүлийн үед цахим орчноор болон хувь хүмүүс гар дээрээ эм эмнэлгийн хэрэгсэл худалдаалах тохиолдол их болсон аймгийн мэрэгжлийн хяналтын газраас хувь хүмүүсийн дураараа эм зардаг үйл ажиллагааг таслан зогсоохын тулд Facebook пэйж хуудас ажиллуулдаг админуудыг эм эмнэлгийн бэлтгэлтэй холбоотой постыг группээс устгах энэ төрлийн зар зарлалыг пэйж хуудасанд байршуулахгүй байх мөн иргэдийг хувь хүнээс чанарын баталгаагүй эм авч эрүүл мэндээр хохирохгүй байхыг анхаарууллаа. За сүүлийн үед хэвлэл мэдээллийн хэрэгсэл сошиал фэйсбુક группүүдээр хувь хүн иргэн эм зарна гэсэн мэдээлэл маш их хэмжээгээр явуулсан. Эм өөрөө химийн бодис хадгалалт, тээвэрлэлт, үйлчлэгээ, худалдаалтын тодорхой орчин шаардаж явуулдаг юм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр хувь хүн болгон энэ дураараа энэ эмийг авчир зардаг явдлыг таслан зогсооход Facebook групп ажиллуулж байгаа энэ админууд за тэгээд иргэд өөрсдөө ч гэсэн хууль бус зөвшөөрлгүй газраас чанарын баталгаагүй юм авч эрүүл мэнд эдийн засаг амь насаараа хохироохгүй төлөө бас идэвхтэй чармаалт гаргаж ажиллах шаардлагатай байна. За Монгол Улсын засгийн газрын 2011 оны 73 дугаар тогтоолоор 4 боомтоор эм оруулахаар заасан байдаг. Энэ нь болохоор буян тухай, Сүхбаатар, Алтан булаг, Замын уд гэсэн 4 боомт байдаг. Манай Боршоо, Шар суур боомтууд маань эм оруулах зөвшөөрлгүй эм боомт байгаа. За энэ боомтоор ямар эм орох вэ гэхээр хувь хүний хэрэгцээнд гайлын газрын зөвшөөрлөөр оруулдаг эм эмүүд байдаг. Энэ эмэнд хувь хүн яг өөрийнхөө эмчийн бичгээр тухайн аялах өдрийнхөө хугацаанд хэрэглэх зөвшөөрөгдсөн эмүүд байдаг. За хувь хүний хэрэгцээнд оруулахгүйгээр заасан эмнүүд бас байдаг. Энд болохоор судсаар сэлбэг шингэн, мансууруулах сэтгс нөлөөт эмүүд, антибиотикууд, вакцин, цусны бэлтгэл, сивэн орлох бэлтгэлүүд гэсэн юм 5-6 төрлийн бэлтгэлийг бол хил гайлаар хувь хүн өөрийнхөө хувийн хэрэгцээнд авч явахыг зөвшөөрөхгүй хоригдсан байдаг. Иргэд та бүхэнд дахин сануул зөвлөхөд баталгаагүй буух эзэн буцах хаяггүй эм эмнэлгийн хэрэгсэл биологийн идэвхтэй бүтээгдэхүүнийг зар сурталчилгаагаар худалдан авахгүй байхыг анхааруулж байна. Монгол Улсын засгийн газрын 2011 оны 73 дугаар тогтоолоор буян тухай, Сүхбаатар, Алтан булаг, Замын уд гэсэн 4 боомтоор эм болон эмийн хэрэгсэл оруулахыг зөвшөөрсөн байдаг. Хууль бусаар эм худалдаалсан иргэнийг зөрчлийн тухай хуульд 100 нэгжтэй тэнцэх хэмжээний торгуул, аж ахуйн нэгжийг 1000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр тургахыг заасан байдаг байна.